Манайхаа өглөөний мэнд юм уу? Өглөөний мэнд. Тэр шүдэ угаачаа явж гин. Аян гоё өглөө байна. Нартай дулаахан. Жохон дулаахан тийм үлэн салхитай. Тэгээд моготой гэсэн. Энд могоотой гэж манай Таарсангүй. кемпинг гэж хэлсэн. Би могоноос амар айдаг. За тэгээ манайхан унтаж байна. Мөнгө унтж байна. Энэ миний ор байна. Энэ нэмэгийн ор байна. Манай бэлэг ах унтаж байна. Өдөр ямар Яа, ага влог хийж байгаа шүү. Хаалга очив. Чи үсэн ингэ ингэ яваад үсэн. За манай өглөөний цайг уугаарай. За. Түш. Өглөөний цайг уу. За. За эртнээс ямар ч бүтээгдэхүүн манайх юу гэдэг болохоор хогчин заах юм. Тэгсэн тэгсэн танайг хэвлэн заах. Гогчин гогчин. Бас Сая хөтлөх ажиллаа. ингээ гой сайхан бариад. Бариандаа талах жиж байна. Баярлаа. Чамд айгүй юм. Би цаа уухгүй. Цай уудгүй. Миний тогтхорол төхөөс. Дараагийнх дээр л яг аяг маяг хараа. Энэ миний аяг. Нөгөө нэг юм Одоо 4 жил болж байна. Бид сая бүгдээрээ сайхан ус толгой гоогож. Тэ нөгөө нэг бид нарыг чинь дагаад нэг юутайгаа явж байгаа. Шүршүр мөшүртэйгээ явж байгаа. Тэгээд сая Тэгдэггүй яах вэ? Тэгээ сая шүрш Шүршүртэйг явж байгаа гэж. шүршүрээ гаргаж тавьчаал орчоол буцаал хураачлаа. Онгоцтой. бид нар хураагаад. Ажилчд хурааж байгаа. Бодос постолтор ирсэн юм. Чи энэ ямыг хайсан хайслаагүй юм уу? Йоо. Тэгсээ зэнийг явчихсан. Өөдлөө хальсаж ижиж. Өөртөө хэлсэд идэ. Хальсаж ижиж байна. Уушлаарай. Би таны төлөө хичнээн алаа. Яна би энэ дунд уган зогсмоор болох юм. За таах. Тэгээ бид нар ингээд цаагаа уучаад одоо хөтлөө манайхан тэгээд өнөөдөр бид нар цагаан сувраг орно. Цагаан сувраг гэж гайхалтай газар руу явах тэгээд юм юм чи унаад иш шүү аваарай. За тэгээд цагаан уучаад влого Үгүй. Влого бичнэ. Үгүй гэс юмтай идчихэ. За гэлээ дээрээ 18 минут бичиж зогсож байгаа. За. За. Миний ага ойлголоо миний ага. Өн багны дундуур Йоо, бичдэг. удахгүй үйлчлүүлээ манайхан за. Манад ариун зүр уруулынхаа нэг үзүүр хэсгийг л Батгаа шахаж. оо ямар Заваараа тааж. тийш дээ. Чи хилээч чи их чинь юм болов. Хамгийн том их чи. Шахаж болохгүй л дээ. Чи хилээч. Чи Аа. Хамгийн бага нь мөртлөө их ч штэ. Аяллаа ерөнхий ивэд итгэгч Flame Complex Store Service. За манайхан тэгээ Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үннийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэгээ Flame-ийг та бүхнийг хэрэглээд үзээрэй. Ментроос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аяллыг ивент итгэсэн Аян дэр Mongolia Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэдэндээ Doshirak тэгээд одоо Jumbo тийм ээ Jajamen гэж маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За тэгээд хамтран ажилласан Hiparize илгээ хамгаалцгаая манайхаа. Илгийг ер нь бол Hiparize бол маш сайн хамгаалдаг юм билээ шүү. За тэгээд мөн хамтран ажилласан Bacchus брендийнхэндээ маш их баярлалаа. Bacchus бол бас л ёо. Чи сайхан цохиолын дугаар сонсоо яваарай за. За. Чи тэр муухай юм сонсоо яваарай за. Муухай юм биш гоё юм гэдэг аа. Тэр муухай заваа юм сонсоо яваарай за. Сонсоо яваарай те. Тэр зохиол хандаг сонсоо явчихноо. Харин тийм ээ. Чадах юм чи. Сэвчэрээ савчрээ. Ямар атомал арчиж байгаа юм. Ой ой. Гүнж юм чи ойлгож байгаа. Тэр нөгөө Хөөе гүнжээ. Гэсэн чинь нөгөө cry baby-тэй мангар адилхан харагдана. Гэтэ ер нь би ингэж чанга л алгадаг л та. Тэгэл миний ярьсан ийм хөөрхөн гоё л биш тоо. Чи зүгээр л гоё ярьсаа төрсөн. Заяанд ч юм байна. Үу би гэтээ сайн арчилдаг штэ бас хөөрхий. Хөөх чинь хизээч бас нэрэ будагтайгаа унтч үзээгүй. Та юм. Үгүй ээ зүгээр cry baby-тэй адилхан харагдал гэж. Cry baby чи мэддгүй юм уу? Мэднэ. Үгүй ээ, зүгээр инээгээд хаа. Лабубогийн нөгөөдг нь шүү дээ. Тийм нөгөө Coca-Cola дээр лабуг лабубогийн. Энийг ядаргаатай юм болгоно. Самурт чи бид хамтаа зүрхэнд галтай явна. Тэгэл өөрөс явж байгаа юм уу? Хөрхий жоох хөвгтэй тарлаа ингээд. Ич. Дугчийн хөч. Анзя. Бэлгийнх малгай энэ төр сүртэй сүртэй. Сая найзтайгаа тааралтай манай 10 жилийн. Тэг баха алгал. Гайд хийх. Буцчих юм гинэ. Ариуна тэнд явж байна. Бэлгийнх наа таны малгай чи хэдийн малгай лээ? Таны малгай чи хэдийн малгай лээ? Нөгөө үнэтэй ч юм уу мөлөө? Мөн шүү дээ 16 онд болсон юм. Аа. Роналдихог За бас яг нөгөө нэг. Тэр хийжсэн биччихсэн өн согтуу байсан. Тэр яг гоо тэрийг шууд ажилласан хатуулсан. Аа зөв зөв. Бас үнэтэй гэхээр бас нэг мохо хүнд оромжилж байгаа ч юм шиг те. Тийм яг тийм. Роналдихо гэж бичсэн. Роналдиньо байхгүй юу? Роналд Кристиано Роналдо биш шүү дээ. Роналдиньо гэж хөл бөмбөгч байсан. Бразил хөл бөмбөгч. Тэгсэн чинь Роналдихо гэж бичсэн. Нөгөө мохоо. Заавсан юм чи. Цагаан сураг яг наад харагдчих. Тэгээд Тэгэл ингэж за тэгээд дутхгүй бид нар хоолоо идчих юм уу? Сайн хүн явснаа муу хүн идсэн гэдэг юм манайхан. Тэгэхээр идэж ууж байгаа юм аа нэг оруулахгүй шүү. Баярлалаа баярлалаа. Энэ дундгорт нэг ашид гэдэг хоолны газар байдаг. Тийш орж яг дажиг боллоо гэдээ орж ирсэн. Тэгээд явж манайхан хоолоо идэж ногоотой шууд авсан байна. Буушууртай хар шууд авсан байна. Мини хуушуур авсан байна. Тэгээд нэг авааштай чанар нь нийт салаад нь гоё махтай юм байна. Тэгээд манай өмбүүгийн хоол хэрэг болохоор шууд мөнгө загнаал авчиж байгаа байхгүй. Аваад наадхаа гэл. Ариун нэг хоолоо гайг болсон. Тэ? Тэр ингээ одоо ингээ бид гурван хоол ирээгүй. Нэг юм эсвэл. Тэгэл байж одоо ирэх байх уу? Жилийн ерөнхий ивэд итгэгч Flame Complex Store Service. За манайхан тэг Flame-ийн бүтээгдэхүүнүүдийг та нар нэг хэрэглээд үзээрэй. Ер нь бол айгүй гоё бүтээгдэхүүнтэй билээ. Арьс арчилгааны бүтээгдэхүүн нь бол яг үннийг хэлэхэд бол аялалд бол ерөөсөө харлуулж борлуулахгүй ирсэн байгаа шүү. Тэг Flame-ийг та бүхнийг хэрэглээд үзээрэй. Ментроос нь зөвлөгөө, арьсныхаа зөвлөгөөг аваад тийм ээ гоё бүтээгдэхүүнүүдтэй газар байлаа шүү. За мөн манай аялыг ивент тгсэн Аян дэр Монголиа Paldo брэнд. Paldo-гийн одоо бэлэн гоймонг бол та нар бол бүгд мэдэндээ Доширак, тэгээд одоо Jumbo, тийм ээ Jajamän гэж маш олон гоймонгуудтай. Гоймонгууд нь хамгийн гол нь яг Солонгосоос орж ирдэг маш амттай шүү манайхаа. За тэгээд хамтран ажилласан Хипаризе илгээ хамгаалцгаая манайхаа. Илгийг ер нь бол Хипаризе бол маш сайн хамгаалдаг юм билээ шүү. За тэгээд мөн хамтран ажилласан Bacchus брендийнхэндээ маш их баярлалаа. Bacchus бол бас л ёо. Өндөр улс холын мөрөдөл Survivor нэгэн жимээрээ Замурх чи бид хамтаа зүрхэн гавтай явна. Өндөр улс холын мөрөдөл За ингээд бид нар цагаан суургыг төрөөд дунд говьд гараа явж байна. Тийм ээ, мандгаа мандгаа. Гараа явж байна. Баяртай мандговийнхоо баяртай. This is not really a crime. I wanna be with you. Өчигдөр бид нар чи энэ дуун дээр алсан шүү дээ. Чи ямар бүсгүй юм бэ? Бүснэр чинь би хуврий. Намайг удчих уу? Намайг удчих уу? Тэнгэрийнхээ орыг ингээ аваад эзлээсэн. Жихнээсээ юу? Оо. Яаж та нар энд тог гэсэн юм? Сая яг хөө тэр амралт бол байж байна. За тоггүй амьдрах юм байна л да. Гэрлэг. Зя. Бид хэд юу хийж байгаа лээ? Тэгэхгүй тэгэхгүй ч гэж байгаа юм. Чи юу? Нус мус нь нүрээ дөрөж гинүү яаж гинүү. Нөтийн онцон махгүй л дүг дүнгээд угаалал сууч. Энэ ус руу ингээд би нүрээ дүрх юм бах уу гэнэ. Их юм бах уу? Их юм бах уу? За сэтгэл. Ямар вэ? Би дөрх юм. Дөрөх үү? Айгуу баяртай. Усан Би дөрөх. асуулт бэлдсэн. Тэгээд энэ бол ер нь бол та гуравт өгч бас шиприз шиприз сюрприз Survivors. сюрприз шимпруц гэдэг. Шимпруц гэдэг. Хаанасаа чи новш юу чирээд идэв. Нөө чат ирж байна л да. Аха. Юу гэж байгаа юм бол? Танихгүй юм байна. Нөө нэг хувь хүн ийм болго хийсэн мэн юу аккаунта дуучин энэ нэг Аа за. чи ингээд нэг Яваад харагдахгүй. пост мөрсөн. Тийм. За зөв манай амралт нэг иймэрхүү 1 2 3 4 5 6 7 8 гэрэлтэй. Гэрэлний асуудал жоохон байгаа. Тэр цаана Сүлжээ бол Тэнгэрийн хаяа гоё. Тэнгэрийн хаяаг харалтаа манайхаа. Ийм гоё шүү дээ. Говь нутаг Тэнд бол нэг хоёр ирэх зам л жоохон хэцүү болохоос ер нь бол бусдаар бол сайхан л. сайхан сайхан. Бас бид өндөр бас өндөр маргааш ер нь л их бичлэгүүд хийх төлөвлөгөөтэй байгаа. Маргааш тэгэхээр нэлээд их бичлэг юм шүү дээ. Тийм шүү дээ. Эртгэн шиг босох хэрэгтэй юм байна. Бид нар өөрийн 6 цагт өнөөдөр бас 5 гэлс ирсэн шүү дээ. Таг үе цэрэл 6 гэд гарсан баха тий. 6 гэл гараал явсаар байгаа л бас зам бас амар хэцүү байт юм тийм болохоор Одоо чи ид болоод байгаа юм. цаг ерөнхийдөө нэг юм шүү дээ. Ёсолгоч шүү дээ. Ёсолгоч багт амьдрал юм. Миний хоолой Урлагийн хүмүүсийн амьдрал ийм л байдаг. Аа Амардгүй. ядаргаат. Амарч болдгоо. Бэлгээхийн нүд бол бас л ядраад ийм болцсон шүү дээ манайхаа. Одоо ингээл анивчна гинт гинт. Тэгээл доош хараад. Анивч сонир болцсон шүү дээ бэлгээх маань ядраад гинт арагшаа харж бараад тэр амар сонирхолтой тэр бэлгээх ингээ ядраад аа өө бүр юм болчихсон. Тэгэл одоо дахиад л үдэ Арх авч өг. байхгүй шүү дээ. Ой за Наагаад яах дагаарай. Наагаад дагаарай. Манай амралтан дээр биднээс бусад бүгд гадаад. Бид нар ч гэсэн эднэрийн хувьд гадаад. Тийм шүү дээ. Тэгэл бид нар Монгол гэж бодохгүй байгаа. Айл орныхон бол Камбож, Мамбож те. Үгүй намайг чи нөгөө нэг юу Мэнтгэг гээл. Blackpink-ийн Jennie юу гэдэг юм чи намайг. Аа? Юу гэсэн үг юм? Тэгээд юм чи. Хамт зураг авалчих гэдэг. Камер унтраа. Ядраад юм шиг. Жолон бол ингэж л ирдэг штэ бэлэг авч ирсэн. Нэг гараараа л. Тэгээ одоо нэг жолоо барих скиллтэй болохоор гинт одоо ингээл гар мараа хөдөлгөөл. Тийм тэнгуүтээ одоо гинт ингэж байгаа л өнгөрөөл хөл мөлөө ингэдэг өргөдөг гэх юм уу да. Тэгээд нэг үсэрч үзүүлдэг юм бас ингээд тэр. Тийм л. Юм байна. Хүнийг битгий гэж сумлжээ гэх муухай. Манайхан бол ингээл тэр бол нэг шоу дээр л юм бүүвэ. За хаа нэг баашаа дээр үзье. Аа юу яриад байгаа юм бэ? Бийц төрүүц сатга чи өчтөр микний юм буруу хийсэн суулна. Амаа амаа гэж. Амаа шүү бэлгээхаа. шогтоо гарч айцیں۔ За бид хэд ингээд цагаан сувраг дээр ирээд юм амралтын газар одоо амрах чинь аа. Тэгээ өнөөдөр баг газрын чуулганаас нэлээд их зам туулж ирсэн жоохон ядралттай. Дээрээс нь гэрэл амир муу. Тэгээд гэрлгүү тэгээ бид нар өөрсдөө өөрсдийнхөө гэрлийг ингээд тавьсан. Тэгээ одоо сая бид нар ингээд муушх тоглоод алцаад аа. Тэгээ одоо нь ер нь бол будгаа арилгаад унтах чинь. Племийн будгаар өчигдөр нүрээ цэвэрлсэн айгүй Үлээ амар гоё сэрсэн. арьс амар гоё амар гоё сэрсэн. Тийм. Одоо ингээ будаг амар байгаа. Тийм болохоор та нар ч гэсэн авч хэрглэж үзээрэй. Одоо бид нар ингээд будгаа арилгаад тэгээ ер нь шууд амарлаа. Айгүй нойр хурж чинь ядарч чинь. Аим ядарч. Амар ядарч. За тэгээд сайхан амарцгаарай. Сайхан амарцгаарай баяр та. За.